Иргэн Хонгор зүйл Улаанбаатар дүүргийн 11-р хорооны Аршанти 18-ийн 36 тоот хашиг өөрийн нэр дээр өмнөх эзэмшигчээс итгэмжлэн аваад 10 жилийн нүүр үзэж байгаа. Харамсалтай нь өнөөх хүртэл хашааны газар та эзэмшигч өмчлөгчийн хуваар гэрчлүүлж баталгаажуулсан бичгийг авч чадахгүй байгаамаа. Иймээс өмгөөлөгчөөс тусламж хүсжээ. Өмгөөлөгч инхээ өмгөөлөгчийн хамтар өнөөдөр хэвлэлийнхэнд хандсан юм. Тэрээр Иргэн Хонгор зүйл нь газраа өөрийн нэр дээр авч чадахгүй байсаар байгаа нь хорооны засаг дарга хан сүрэнгийн хайхрамжгүй байдалтай шууд холбоотой гэж үзэж байгаамаа. Онд нэг хашаа байдаг. Тэр хашааг бол 69 оноос хойш нэг айл эзэмшдэг байсан. Гэтэл яг одоо тэр нөгөө өмч хөвчлөд ингээд явах үед энэ газрыг одоо яг хөвчлөх үед энэ хашаанд огт амьдарч байгаагүй огт хаа хамаагүй нэг хүн хорооны засаг даргаыг одоо ямар нэг байдлаар аргалаад тэгээ тэр хашаанд амьдардаг гэсэн юм бичиг хорооны засаг даргаын тодорхойлолт шийтгүүлж аваад тэгээ тэр тодорхойлтынхаа үндсэн дээр тэр газрынх нь одоо ерхийн гэрчлэгээг өөрийнх нь нэр дээр болгоод автсан. Харин шүүхэд өгсөн байгаа. Тэгээд хамгийн гол нь шүүхэн тэр Ариуна гэдэг хүнээс өөрөөс нь асууж одоо яаж ямар аргаар одоо энэ хүнээс одоо юм авсан. Өөрөөр хэлбэл хорооны засаг дарга нь үнэхээр таньдаг мэддэг хүндээ одоо тийм тодорхойлт гаргаж өгсөн үү? Эсвэл авилга аваад одоо тийм тодорхойлт гаргаж өгсөн үү гэдгийг тодорхойгүй тэрүүнийг яг тодорхой хэлэх хүн нь Ариуна байхгүй юу? 2006 оноос хойш газраа өмчлөж явахаар үл хөдлөх хөрөнгийн газарт болон дүүргийн газрын албандаа хандхад Иргэн Хонгор зүлийн одоо амьдарч байгаа хашааны газар нь Ариуна гэдэг эмэгтэй нэрээр өмчлөгдсөн байжээ. Тиймээс давхар өмчлөл олгохгүй гэсэн нь асуудлын эхлэл болсон байна. Учир нь хорооны засаг дарга хан сүрэн нь Ариуна гэвч иргэнд тухайн газар дээр амьдардаггүй, эзэмшлийн эрхгүй байхад нь өөрийн хорооны иргэн мөн бөгөөд тэнд амьдардаг нь үнэн гэсэн тодорхойлтыг хийж явуулсан нь хонгор зүлийн газрыг булан авах боломжийг олгосон байгаамаа. Ийм нэг эдрэгтэй байдлыг хорооны засаг дарга хансүрэн удаа дараа үүсгэсээр байд юм байна. Хорооны засаг дарга хансүрэн гэдэг хүн бол эхнээсээ ерөөсөө зөв бид бичиг амьтны зөв гаргаж өгсөн бол одоо хүртэл ингэж бид хохроод явахгүй байсан л та. Одоо яг ямар үндслээр та тэгж хэлж гээд бас хорон засаг даргаа үед өмнө хойно янз бүрийн өөр хүмүүс төр ийм маган тасалд гарч ирсэн юм. Хорон дарга дээр болохоор одоо манай 36-аас 36 35 болгосон гэсэн 36 хуучин тэр өөр 36-ыг нь болохоор бас нэг юм маргантай байд юм лээ. Тэгээ тэд нар болохоор авсан гэж тэр хүн олцсон бай бэлэн байсан болохоор тэр бичиг юм та авсан л гэж хэлээ. Бас л хорооныхаа засаг даргаа буруутгах жил тэр усуд бол. Цагдаагийн байгууллагаас иргэний гомдлын дагуу газрыг өөрийн нэр дээрээ болгуулж амжсан Иргэн Ариуна гэдгийг 2 жилийн турш Монгол улсын нутаг дэвсгэр дээр иргэн хайгаад олоог юм байна. Тиймээс Сахрааны иргэн шүүхэд удаа дараа гомдол гаргаад ч Иргэн Хонгор зүлийн газраа өмчлөх энэ асуудал шийдэгдэж чадахгүй байсаар байна. Хоёр иргэний газрын маргаанаас үүдсэн энэ асуудлаас үдээд өмгөөлөгч инхээ төрийн байгууллагуудын анхан шатны удирдлагуудын хариуцлагагүй үйлдэл нь эцэстээ юунд хүргэж байгааг нийтэд мэдээлхийг хүсэж өмгөөлөгчдөө дагуулан өнөөдөр хэвлэлийнхэнд хандсан юм аа. Гандуулам сайн зэнаар мэдээллээ.